За, би нөгөө нэг багш хийж байгаа гэдгсэн шүү дээ. Миний одоо Монгол дээр хийж байгаа энэ хомхоо толгой дуурал бүр юм болсон. Тэгээ өнөөдөр болохоор манай дээр АХ тэмцээн болсон байхгүй. Тэгээд манай хүүхдүүд өдрийн манай өглөөний анги маань болохоор бүр нөгөө анхан шат дөнгөж эхэлсэн болохоор АХ тэмцээнд оролцох боломжгүй гээд би өглөө өдрөө орой ангитай байхгүй. Тэгээд өдрийн анги маань анхан шатанд ороод, тэгээ орой анги маань ахисан шатанд орсон юм. Тэгээд би байсан чинь манай хүүхдүүд ингээд намайг влог хийдгийг ер нь бол бага сага мэддэг болоо. Тэгээд хамтдаа влог хийгээ. Тэгээд би ямар ч байсан за тэгвэл АХ-тай өдөр чинь ингээд влог хийнэ гэж хэлээд өнөөдөр камера аваачаад хүүхдүүдэд өгсөн байсан байхгүй. Тэгээ өөрөө ингээд даагуур цаагуур яваад ажлаа хийж байгаа. Сая л яг хийсэн бичлэгнүүдийг өөрөө үзээд бүр инээд хүрээд эдит хийгээд сууж байна. Тэгээд бүр инээд хүрээд би нэг л юм алуурчин багш шиг л баахан бичлэг орч. Гэхдээ би бол хүүхдүүдэд тэгж алдаггүй шүү. Тэгээ би бол гэнэн цагаахан зөөлхөн багш шүү дээ. За, тэгээ тэр ч яах уу. Тэгээд хэрвээ манай хүүхдүүд энэ бичлэгийг үзэж байвал нэгдүгээрт хэдүүлээ хичээлээ сайн хийнэ, хоёрдугаарт тэгээд багш нь чадхаараа та хэдийг төгстөл мэддэг бүхнээ заагаад бүгдээрээ хамтдаа хүссэн зорилгодоо хүрцгээнэ. Тэгээд хүүхдүүд ямар хөөрхөн байдгийг, багш хүн ажиллаа ингээд ядарч байгаа ч гэсэн ямар гоё энергитэй, ямар гоё үр бүтээмжтэй байдгийг. Тэгээд дээрээс нь нөгөө нэгдүгээр зүтгэлтэй сурдгийг, дээрээс нь хоорондоо ингээд гадуур дугуйлан секцэнд явж байгаа хүүхдүүд хоорондоо ямар хөөрхөн хэвсэг байдгийг ч гэсэн та бүхэн бичлэгнээс хараарай. Тэгээд хэрвээ хүүхдүүдээ сургалтанд суулгамаар байвал явуулж байгаарай заавал. Тэгээд хэрвээ солонгос хэлний сургалтанд суулгахаар байвал над руу бичээрэй. <laughs> За, тэгээд бичлэгээ үзэцгээе, манай хөөрхөн хүүхдүүдийг үзээрэй. 3 2 1 Hi vlog. Ингэж эхлүүлмээр санагддаг байсан юм аа. За, багшийнхаа влог дээр ороод ирсэн гоё юм. За, өнөөдөр бид хэд юутай? Ааха тэмцээнтэй. Тэгээд за ингээд сургалтынхаа зүгээр ороод ирсэн бай. Багш миний багш энэ ажилладаг. Багш ингээд YouTube дээр ингээд залуу хүн ч гэсэн энэ чинь нэрээ хүн төтөлтэй мундаг хүн л дээ. Би ч дүндэлдэг л дээ. Тэгэхээр одоо манай энэ амархан алга их үг гэж хийжлээд хэлчих юм бол чадна. Олондоо. Сайн уу багшаа. Юу орцгооё. Энэ манай багш байна. Манай ангийн ичимхий охидууд үгээ бэлдэж байна. Нэрээ яаж бэлдээ? За, энэ манай багш. Аа, би үзье да. Яаж зүүмэлт юм Би үзье, би үзье, би үзье. Яаж зүүмэлт юм бол? Багшийнх юм уу? Тийм. Гоё юм. Нөгөө аж бичлэг нь яваад шин. Ааха нөгөө цээжилсэн үү? Үгүй. Үгүй. Hi my багш. Багш мундаг юм шиг. Хэцүү наа чи. Хэцүү. Одоо багш өөрөө катлж дээ. Чингуутаа. Бараг энэ бичлэгийг оруулах байх. Багш оруулах юм оруулах. Манай анги иймэрхүү байт юм аа. Манай анги бол иймэрхүү. Ганц дэжүү гарах байна. Бичлэг юм мэдэхгүй. Аа. Даллаарай гэдэг. Гэж. Байж байж гурван бичлэг байж байгаа. Байж байгаа. Дахин шиг заяа байж байгаа. Тас аа. Аа болоо. Өө миний болоогүй шүү. Багших шүү та гоё яриарай. Энэ өөртөө харж гинүү? За гоё аа. Ингэж юм ингээл ерөөсөө. Хаасна үгүй юм уу? Инженер. Бэпю. Бэпю. Бэпю юу? Илтгэл тавина шүү. 시청자. Энийг балиар Бичээд үү? бичээд байна. Аймар балиар ааштай. Царайг нь цээжлээд аваарай. 시청자. За бид хэдээ яахаа тэмцээн энхүү эхлэхэд бэлэн болсон байна. Ангара. Даллаарай бүгдээ. За За, ингээ харж байгаачлан манай өнөөдрийн анхааны 1 2 3 байсан. Нэг нь биедээ. Тэр хол явахгүй штэ. За тэгээ Тэр хол очиж зогссон ямар ч штэ. Манай багш байна. Папариц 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 гэдэг баг. Ганц нэг юм чи. За ингээд байцгааж байна да. Ярих юм байна уу? За ярих. Залруулах ясаа тоглосон. Тоглосон гэж байна. Үгээ цээжилсэн үү? Цээжилсэн хүн байна уу? Цээжилсэн хүн байна уу? Байна уу? За АХ тэмцээндээ ялахын тулд хийморийн сан тавилаа. Үе гац. Ээ за. За манай хийморийн сан хүртэл гацаад явлаа. Яа. Яа бас хэцүү. Өө явсан За явсан. хийморийн сан тавьсан. Тавьсан тал нь ялна. Манай сургуулийн анхны тэмцээн эхэлж байна. Энэ дээр бүр айрсан амар. Тэг яг үнэ бичлэг болох юм болоо чи шал хавдарч тийм ээ. За ингээд манай ингээд галаа. За хүүхдүүдээ сонсъё, сонсъё. Одоо анхан шатныхаа түрүүлээд болсон тийм үү? Тэгэхээр бусад ангиуд ч гэсэн гарч ирээд ахисан шатныхаа ингээд тойроод зогсож байх юм байна. Яагаад вэ гэхээр ахисан шатаас эхлээд энэ хүүхдүүдийг ч гэсэн ороод ангидаа бийд гэж болохгүй тийм үү? Тийм учраас бүгд зэрэг тойроод зогсоод эндээс авахуулаад хамгийн анхаарах ёстой зүйл юу вэ? Чимээгүй. Чимээгүй байх. Мэдчихсэн үгээ амнаасаа ил гаргаад ингээд ийшээ хэлээд хэлээд яваад байж болохгүй байх нь шүү дээ. Тэгэхээр үзэж байгаа хүүхдүүдийн анхаарах ёстой зүйл чимээгүй байх нь нэгдүгээр. За, багш ангийнхан Байж ямар аймшигтай. Энэ багшийн камер. Манай хоёр үг асуудаг багш аймар гоё. Заримдаа явуулчдаг гэхгүй. Багшийг. Энэ хэлж болохгүй юм хэлсэн. За. Анхаа тэмцээн эхлэхэд бэлэн болсон байна. Ийм олон хүүхдүүд орж байна даа. За манай ангийнхан зогсож байна. За энэ өөр ангийнхан манай түвшний ангийнхан. Reel хийх чинь. Өө сайн байж. Өө. За, анхаад оролцох анхан шатныхаа нэг нэгээр ороод ахисан шатныхаа бүгдээрээ. За. За тэгээ энэний дунд зогсож байгаа хүмүүс хоорондоо бие ярихгүй байх нь шүү дээ. Харин Үзэгч үзэгч. Дүрдээ орж байна. Манай багш. Манай багш дүрдээ орж байна. Энэ томруулж болд юм уу? Энэ ойртуулах Би гоё багшийгаа томруулаад ойртуулмаар юм. Багш руугаа анхаарлаа хандуулж байгаарай. Аа, олцсон шүү, олцсон шүү. Ээ, яг. Хийд бүдэг хэлдэг гэж бүх багш нар хэлдэг тийм үү? Тэгвэл багш нь одоо үгийн За, одоо юу юм ингэ. тод хэлж өгнө. Ойлгомжтой юу? 비행기 비행기 гэж хэлж өгөх нь байна. Нэгдүгээр. За хоёрдугаар хэдүүлээ хэл сурна гэдэг бол тухайн улсын хэлийг сурна гэдэг бол үг цээжлэх нь өглөө босоод амаа угааж байгаатай яг адилхан. Заавал зуршил тусам байх ёстой. Энэ манай багшийн За тэгэхээр одоо өнөөдөр бүгдээрээ цэцээ булаацалдах гэж ирсэн бүх сурагчдаа бүгдэнд нь амжилт Саяны хэсэг дээр солонгос киноны дуу тавиарай. Галаа. Манай хаа явсаар л байна. Урагшаа манай ангийнхаа урагшаа Аймар ичимхий манайхан. Хоёроо. Аймар их хүүхдтэй. За манайхаа сонсогдоод байна шүү. Аа жаахан би амандаа хэлэхгүй. 첫 사랑. 강하다, 강하다. 누구든지 누구든지 다니다 다니다 Аав шинэ болохгүй болгож байна. Сайн уу? Жоохон ойртоод зогсож. 입학하다 буюу Өнөөдөр багшийн юу камер бид нар тавьж байгаагийн шалтгаан бид хэд vlog хийгэрэй гэсэн. Бид хэд ингээд vlog хийх гэж ширэндээ хичээрч байна. Тэгэхдээ сайн чадахгүй байна. Угаасаа мэдэхгүй. 입학. Энэ дөнгөж сая гарсан учраас агаа нь бидэд дамжуулалт хүсээд юм авч өгсөн. Тэгээд Жоохон юм те. Яа, урагшлаа манайхан урагшлаад өгье. Хоши. За ингээд манай ахаа нэг юм бүлээ болж байна. Ер нь жоохон аймаар байна. Нэг буруу хэлсэн байна. Хэд хэд энэ Багш тэнд байна. Сайн харах юм бол. Багш тэнд байна. За энэ анхан шатныхан явж байгаа. Тэгээд араас нь ахисан шатныхан явна гэсэн. Ахисан шат нь манай ангийнхан. 욕실. Манай багш хөөрхөн жижигхэн гэхгүй. 기운이 없다. 다행이다고 За тийм үү? Аа за. Би энийг бүтэн бичлэг болгоод оруулна. За. YouTube дээр. За, сэтгэл ямар байна? За, сандарч гин үү? Би нээлт бол хийж байгаа. Барай гараа сайн бол барай сайн. За, за. Муухай далигнаар. За, бэлэн үү? Би багш жоохон сандарч ирээд багш нарын хэлсэн хийж байгаа. Тэгээ нэг юм бид хэдийг хэн ч байр эзэлэхгүй бол багш бид нарт хичээл авах уу гэсэн. Ямар муухай юм бэ? За, бэлэн үү? Багш. Влог шиг влог хийж байгаа. Тийм. Аа? Влог. Аха. За, одоо манай өдрийн ангийнхныг харсан мэт дээ. За ингээд сэтгэл хийгээд бичлэгэнд орох хүүхдээ. Оруулна агшаа. Намуна хай. Өчигдөр яа хэл үгүй алга болсон. Би чи багшаа миний өндөр хүрэхгүй байж байгаарай. Арай их үү? Арай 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 Би чи миний өндөр хүрэхгүй. За гайгүй хаа. Эсвэл зүгээр за санийхаараа ингэж өмнө нь ингэж. Одоо жоохон холих юм шүү дээ. За. За 여러분 화이팅! 화이팅! Багш талуулсан. Багш бид эднийг алдаан гэсэн харцаар хараад байгаа. Багшид хичээл нэг тэгэхэд алуулсан бохоо. Нэг тэгэхэд шатаа зүгээр шүү дуусах. Харин дуусаад алуулсан байгаа. Одоо өнгөрсөн. Тэгэхээр толгойд орохгүй. 문. Багш та 신대문. 신대문. Бид бүгдээрээ алуулаа байж. Гурван зүрхтэй явж байгаа нэг л хүн байна. 자, урагшлаа, урагшлаа, урагшлаа. 자, 형광등 나가다. 형광등 나가다. За. За, урагшлаа. Ямар ямар яваач. Одоо хэлсэн. За. Би ингээд ингээ аймаар сандарсан. 가전 제품. Дандаа мэдэхгүй. 가전 제품. За, манайхан яриагаа яриагаа болж шүү. Гарсан бичмээр ороод. 가전 제품. Анги руу ороод. За, ямар байна? Ухмаар санагдчих. Багшаа хүүхдүүд ингэж шүү. За, манай Ямар ч байсан ингээд манай ангийн хэд хэд хүүхдүүд бас байна. Тэгээд тэд нартаа амжилт хүсье. Чи манай эгч байна. Хасагдаад гараад ирлээ. Багшийн царай бүр аймаар за юу. Ална гэсэн харсан. Алаасан. Ингэдэ. 도전하다. Буцсан байна. Сэтгэл ямар байна? Айж байна. Зүгээр айгаад байна. Багшаас жоох айж байна. Зэлмгийн сэтгэл 많다. 쉽다. 재미있다. Ёо, ийм амархан улмаг. Ийм амар. Багш багш. За, бичлэг эхэлсэн багш. Зэн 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 зэн. Ямар аймар чичирдэг юм бэ те? Чи өөрөө чичрээд байхгүй юу? Үгүй аа. Ахисан шатныхан ярьж байгаа. Oh wow. Алгаа ташаач та хэд. Ийм хэсэг цагаан бодлоо. За, багшаа ямар сэтгэл ямар байна? Гоё юм нөө. А за, баяраа. Ямар аймар Багшаа энэ дараа чихэг харлаа. Ер нь ингээд спортоор манай багш аална. Гэхдээ зүгээр тоопод би бол авсан. Манайх багш Хоёр би. За, ингээд амьдаа ороо. Би. Миний энийг улаан болгоо. Миний Манайхаа цаашаа цаашаа цаашаа. Ингээд улаан болгоод Надад улаан болгоод. За, нэг манай орой. За, ингээд за манайхан зураг авахууллаа. Ангийнхаа царайныхаа ард гараад. Барай бид дэмжлэгийг хийгээд. Тэгэхээр шинэ би чи одоо тэрийг bye vlog гэдээ дуусгах уу? Тэгээд Би За, манайхан гэр бүлийн ялцын энэ хүмүүс ангидаа орох гэдэг. За. 1 2 3 кимчи. Кимчи. Ой, поз байна уу? За, бүгдээрээ хазраа гэж. Аа, за баярлалаа шүү дээ. Яа. За. За. За манай ингээд Та нарын Би зүгээр өөдөө Одоо энэ дараагийн Instagram энэ дараа Instagram гарна. Багш биччих байхаа. За, та байж юм шиг. За, энэ юугүй. Наа өртөө ороо. Манайх чинь нэг нь 5 сарын эзэл, нөгөөд нь 6 сарын эзэл шүү дээ. Энэ 2 3 сараар 2 3 сарын эзэл. 2 3 сараар бид нар Би гурваа үзээд.